focused. Tovch. Найраа солиос суугаад ирчихв. Тэр юу гэдэг тийм шүү дээ. Эсвэл ингээл төрөх гэж яваа. Байраасаа л гэж явчихсан шүү дээ. Одоо яг тэгжээрээ 12-ыг харна. Их жоо надад тэнд загсаж явах хэрэгтэй юм шүү дээ. Тийм шүү дээ. Газ хийж гэдэг байсан. Гэлээ. За тэгээд Микэн дээр дуурдаг гинэ. Нэг хоёр. Нэг хоёр гурав. Жохон 2-3 жилд нь орж ирж байгаа бол тэрийг л хэлчих гээл. Tovch гэсэн. Эхлээл явчихлаа гэлтэй. Эхлээл явчихлаа гэлтэй. Тэг үү? Одоо эхэлж байгаа уу? Тэг. Хүмүүс альтыг бол тийм ээ? Тийм. За. Эндээс зүгээр юм. Бас бүгдээрээ сайн соноод юуны өмнө бас зарсан хийдэг явах цаг гаргаж хурц ирсэн та бүхэн баярлалаа. Тэгээд өнөөдөр бид бүхэн Монголын сэтгүүлч нэгээд замаас ивлэлийн хамт олон нэгдээд сэтгүүлч уянгата нийслэлийн хан зарлыг цуглуулах хангалттай тусламж өргөөч гэж үзэгчдээс аадаасан сонсож инпут хийх баг гэж байна. За үзэгчд бас одоо тодорхой мэдээлэл болсон баг. За маань сэтгүүлч ивлэлийн сэтгүүл уянгаа өөрний ахыг юм зөвлөшсөн болж орсуулчаас яг та бүгднээ солон сонсож хаалгаанд орох шаардлага байна. За гэвч бол хаалганы зардал өндөр жижигсэн зардлыг цуглуулахад хүндрэлөөсөө замаа энэ асуудлаар өнөөдөр хийх юм баг оролцоо. Монголын сэтгүүлчдийн нийслэлийн Tovch сэтгүүлчдийн нийслэлийн хэлбэг царилсан захирал Батхан Маатар сэтгүүлч Батхан Маатар гарсан байна. Замгүйсэн телевизүүдийн холбоот Tovch сэтгүүлч Дагима гэж сэтгүүлчэрсэн. За ивлэлийн захирал Ганзуул. За манай сэтгүүлч уянгагийн нөхөр найруулагч Ариун Батас ирсэн байна. За миний би ивлэлийн нийтийн явцад Tovch хэлбэг оролцож байна. За ивлээд очих тийм. За. Энийг жаа ингэж ингээд За ивлээд сэтгүүлчээр ажилладаг манай уянга анх манай телевизэд орж ирснээс хойш тогтмол одоо үнэхээр нөгөө өөрийн гэсэн
ажилдаа үнэнчтэй. Тэгээ ажилдаа дуртай, сонирхолтой. Тэгээ өсөж дэвжих өөрийн гэсэн хүсэлтэй. Тэгээд нийгэм тулгарсан асуудлуудыг шийдэж, нэвтрүүлэх, санаачилж их юм зорилготой, юм чин хүсэлтэй юм сэтгүүлч манад ажиллаж байсан. Тэгээд 2 жилийн өмнө над дээр одоо өөрийн биеэр орж ирээд би одоо ингээд бөөрийн архаг дутагдал маань ингээд нэлээд хүн читэнд орчлоо. За тэгээд ингээд ажиллаа хийхэд ингээд заримдаа ингээд хүндрэл учраад байна гэл ийм асуудлаараа бид нар бас нээлттэй сайхан ярилцдаг байсан. За тэгээд сүүлийн 1 жилийн хугацаанд нэлээд хүнд биеийн байдал нэлээд хүнд байсан. Тэгээд бүр одоо ийм ажилдаа их тийм сэтгэл гаргадаг нь юугаар илэрч исэн бэ гэхээр одоо ингээд группт орох яралтай шаардлага болчлоо. Тэгээ би одоо группт орох уу эсвэл ажиллаа хийх үү гэдэг ийм сонголтын дээр ирчээд байна. Би яах вэ гэд энэ мэтийгээ хүртэл ингээд бид нартай бас хуваалцаж ярьдаг байсан. Тэгээд өөрт нь юу н ямар боломж байна? Бид нар яаж одоо энэ байдлыг одоо ажил дээр харгалзаж үзэх үү гэдэг байдал дээр хүртэл бид нар ярьдаг байсан. Тэгээд сүүлийн 3 сар яг ингээд нөгөө гидсэндээ гуурсаа суулгачаад тэгээд нөгөө ажил дээр ингээд өөрөө ирэхгүй нөгөө гуурсаа сольж явдаг гэсэн. Тэгээд тэгтэн ингээд бид нар бас аль болох хүн ордгоо, тоос шороо баг босдог, тийм өрөөгөө маш цэвэрхэн, тийм вакуум орчинд ингээд тэр гуурсаа солих хэрэгтэй болдгийм билээ л дээ. Тэгээд бид нар ажил дээр байгаа тийм гуурсаа солих боломжтой тэр өрөө болгоныг ингээл гаргаж өгөөл те бас ингээл тэгээ явж исэн. Тэгэл өглөө бас болгондоо ингээл хавантай нүртэй ирнэ. Тэгэл даарч хурж болохгүй. Өвлийн үйлрэлд бол ажиллаа хийдгүү. Тэгэл хавар дулаархаар хүрхий. Би ажилдаа ормоор ингээл ирдэг байсан. Тэгээд энэ их хичээл зүтгэл те одоо тэгэл энэ өөрийн гэсэн өөрт нь одоо тулгарсан энэ асуудалтай ямар их хүч тийхээгээр тэмцэж те өнөөдрийг хүрсэн бэ гэдгийг одоо хамт олнонд бол бас хэлэх бах. Тэгээд өнөөдрийн байдлаар бол яаралтай бөөр шилжүүлэн суулгах онцтой байгаа. Тэгээд бөөр шилжүүлэн суулгахыг бол яг Монголд олон удаагийн сүүлийн 3 сарын байдлаар ингээд судалсан. Тэгээд Монголд нөгөө донорын хуультай холбоотой бас их олон асуудлууд бас тулгардаг юм байна энэ хүмүүст. Дээрээс нь нөгөө өөрийнх нь яг бөөрөө өгье гэсэн ингээд нөгөө төрсөн ах нь байгаа. Тэгээд энэ төрсөн ах нь болохоор нөгөө цусны бүлэг ондоо гэдэг юм юутай. Тэгээд цусны бүлэг ижилсүүлэх эмчилгээг Монголд хийдгүү. Тэгээд Солонгост бол энэ эмчилгээг маш өндөр түвшинд маш сайн хийдэг юм байна. За тэгээ ингээд одоо ер нь сарын өмнөөс ахвал бид нэр энэ асуудлыг ингээд судлаад ирж байсан. Гэтэл бас ингээд яг нэг 10 хэдхэн хоногийн өмнө эмнэлгээс ингээд мэдэгдэл те бусад эрхтэндээ ингээд нөлөөсөн байна. Ялангуяа ингээд илэг гэдэг эрхтэнд ингээд нөлөөсөн. За илэг бол одоо яаж ч болдгоо юм хүнд эрхтэй. Тэгээ энэ цаашаага ингээд зүрх болоод бусад дотор эрхтэнд ингээд нөлөөлөхийг үгүйсэхгүй. Тэгээ энэ нөлөөлөл нь бол маш хурдтай явж ийн гэдэг бас ийм хүнд мэдээг бид нар бас авсан. За тэгээд уянгаа маань эмнэлэг твтж хаад бид нар бас холбогдож эргэж тайрч очиод энэ мэдээллүүдтэй бол ингээд хамт яж байгаа. Яалтчгүй бидэнд одоо 120 сая төгрөгийн асуудал тулгарсан учраас өнөөдөр юм бас хандийн үйл ажиллагааг эхлүүлээд одоо бараг 2-3 хонжийн. Тэгээд хамгийн түрүүнд мэдээж бид нэр одоо салбарынхандаа хандж байгаа. Тэгээ хэвлэл мэдээллийн салбарын бас маш идэвхтэй оролцож сэтгүүлч болгон за тэгээд манай Аривк бол найруулагч нөхрөн дээ. Тэгээд энэ хоёр маань өөрсдөө зураглаач нартай тэгээ хэвлэлийн байгууллагуудтай нэгт хамтарч ажиллаж найзалж нөхөрлж энэ төр явж исэн болохоор хамгийн түрүүнд бидний бас тусламж гуйх ёстой хүмүүс нь бол хэвлэлийн салбарын болж ирсэн учраас бас бид нар бол хэвлэлийн салбарынхандаа хамгийн түрүүнд ингээ хандсан. Тэгээ өнөөдрийн хэвлэлийн баг хурлаар бол нээлттэй бас ингээд ард түмнээсээ компаниудаасаа бас энэ хүү хандивд нэгдээсээ гэсэн юм хүсэлтийг тавьж байгаагаа аль биесээр бас мэдэгдэж байгаамаа. За тий Аривк одоо ийм байх юм болохоор ярьж байна тий. За сайн байцгаана уу. Өнөөдрийн мэндийг хүргэе. Одоо процессорсан нийт хэвлэл мэдээллийн хаачлалтанд бүгдээнд нь баярлалаа. Одоо бүхэл хэвлэл мэдээллийнхээ одоо сэтгэл санаа нь зоржлоо байгаа. Тэгээ юу н уянга битээр нийлээд 10 гаруй жилийн өмнө үзсэн. Тэгээ энэ хугацаанд хийх залуу гэр бүлийн адилаар бүхнийг одоо нойлосоо хэлж тэгээсээ эхэлсэн тэр залуу хүмүүсийн адилаар бүхнийг сайхнаар төсөөлж зөвхөн урагшаад харж амьдсаар өнөдөр явж ирсэн. Тэгээ өнөөдрийн яг манай хан маань өөрийн архаг дутагдал гэдэг оншиг ерөнхийдөө одоо ганц хүүгээ төрөхөөр
Төрх үеэс л ер нь мэдсэн. Ер нь бөөрийн өтөгчтэй очлоо гэдэг. Тэгээд янз бүрийн имлэг одоо тодорхой хэмжээний имлэг сувлуудаар тодорхой хэмжээгээр явж имжлүүлдэг байсан л да. Тэгээд нэгэнт одоо утагдaltaд орсон бөөр гэдэг бол ялчвал ингээл өөрт нь мэддэхгүйгээр муудаал итгэл юм биш. Тэгэл янз бүрийн хэлбэрээр илэрч гарч ирнэ. Тэр нь хаяа нуруу уцаар нь хатгуулна, даралт нь ихсэн, ухаан санаа нь баларт нь хөлөөр нь хавгнана гэх мэт янз бүрийн хэлбэр. Тэгээд өгөөлнө, бөөлжнө. Нэг жоохон мэдчихээр л хотлохонд орчихно. Тэгэл ерөөсөө хоол ундаа бүгдийг хорно. Тэгээ хар шүлнээс өөр юм барагддаг шахам. Тэгжил амьдч ирсэн. Тэгээд сүүлдээ за ямар ч байсан донорын тухай хууль батлагдсан шинээр те. Тэгээд ямар ч байсан донорын аачрт нь орчвол өөр солиулах боломжтой байгаль юм байна. Гэт итгэл найдвар төрж найдвартай амьдарч явж байгаа яг ахтай хамаатан саднууд нь би өөртөө өөрөө өгье гэд хамгийн түрүүнд шинжилгээ мэлгээ өгөөд явсан боловч миний бүр бас вирустай болж таараад таах түндэр нь бас ахтун нь бас өгсөн боловч бас яг тохирох тустай хүмүүс нь бас вирустай болж таарчаад за тэгвэл ядаж вирусгүй хүмүүс юу вэ гэдэг судлаад бас л бүгдийн шинжилгээнд хамруулж байгаа гэж байна. Тэгэл яг нэг том ах нь вирусгүй болж таараад тэгтээ цусныхан бүлэг нь өөр. За тэгвэл цусны бүлэг нь өөр юм чинь баг болох байх гэдэг нэлээд судалсан бөөрийн. Тэгээ ер нь бол Монголдо бол цусны бүлэг ижүүлэх одоо хагалгаа бол хараахан нэвтэрч амжаагүй. Тэгтээ яг эмч сувлагч мэрэгчлэнүүд бол чадах бүхнээ хийгээд өнөөдөр хүртэл тороогоод явсаар ирсэн. Тэгээ гадагшаа та явж бөөр солиулж болно. Гадаад бол Солонгос улс, Тайван гэх мэт улсууд бол наадах ч юм бол асуудалгүй хийнэ. Тэгээ гадагшаа хандхад бол угаасаа ямар шухан хэмжээний мөнгө гарах уу, зардал нь яаж гарах уу гэдгийг битээ ерөнхийдөө багцаалж байсан л да. Тэгэл угаасаа багцаалж байгаагаар л угаасаа хариу хэлж байгаа. За тэмдгүүд нь дээд лимит нь бол асааны эмнэлгээс бол дээд лимит нь 120 сая. Тэрнээс яг айгу буурж бас байж болно. Гэхдээ би чинь байдлыг шинжилгээний хариу харж иж яг үндсэн анаа гэдэг хариу хэлсэн. Тэгэл яг битээр чинь залуу гэр бүлийн хувьд яг тэгэл өрнөөс өрнөө хооронд, салангаас салангийн хооронд амьдчлал явж байгаа хүмүүс чинь 120 сая төгрөг гэдэг бол хэцүү. Мэдээж тэгээд би за ямар ч байсан энэ байр хоол ундны хажуугаар эмийн тасалчихгүй юмсан гэсэндээ гадагшаа хүртэл явж ажилласан. Тэгээд тэр хугацаанд нэг л зүйлийг ойлгосон. Зов зүтрэх юм. Хэцүү үед нь хажууд нь байх хэрэгтэй юм байна. Ялч ирж ирэхээр сэтгэлийн дэмж суугаад хажууд нь байдаа л гэж боддог. Өнөөдөр хүртэл явж ирсэн. Энэ бүх хугацаанд манай найз нараас аян маян зарлаа гэл санаа бодлоо ялддаг л байсан л та. Тэгээд битээ шиг зовлонтой хүмүүс угаасаа л зөндөөл байгаа. Тэр болгонд одоо ингээд зовлонгоо тоочоод яваад байлтай шүү дээ. Амтрал амьдхан аргатай өчрийн олон доо. Яах юм бэ яах юм гээл цааглал явж идэг байсан.
яг манай найзууд хамтраад YouTube-ийн хамт олон нэгдээд нөхөө аян зохион байгуулсан. Тэгээд энэ аянд нь бол ихэр баярлж байна. Баярлалаа. Өдөр болгон хүмүүсээр уцаар сэтгэлийн тэнд хайрлаж байгаа тэр хүмүүст ч гэсэн бас баярлж байгаа. Баярлал гэхээс өөр байна. За та хэд маань сая ариун болдын үгнээс манай сэтгүүлч уянгагийн биеийн байдал за энэ айл ямар байгаа вэ гэдгийг мэдээллийг авсан. За ер нь бол телевизийн мэдээний сэтгүүлч байна гэдэг бол бас амаргүй ажил гэдэг та бүхэн өөрсдөө мэдж байгаа. Амралтын өдөр байхгүй, цаг нар өвөө тэмээ зүтгэдэг. Тэгээ ялангуяа одоо манай сэтгүүл зүүн нэг залуу гэр бүлийн хувьд бол ийм одоо хүнд зүйл тохиолдоод байгаа. Бид бас ард иргэдээ уриалж гин, мэрэгжил нэг салбарынхныгаа уриалж гин. За ингээ Монголын телевизтэй холбооч бас нэгдэж одоо бас сэтгүүлч уянгаагаа эдгээ энэ нэг айл одоо элэг бүтэн байгаасаа гэж энэ аянд нэгдээ явж байгаа. За тэгээд C1 телевизийн хамт олон нэг өдрийнхөө цалинг ТV 25 дугаар сувг, ТV 5 дугаар телевиз мэдээний албаныхан нэг бас нэг өдрийнхөө цалин за парламент телевиз, эх орон телевизийн хамт олон ингээд бас нэг өдрийнхөө цалингууд ингээд хандивлаад явж байна. За уянгаа маань бол бас 5 жил одоо мэдээнд явсан ийм залуу сэтгүүлч байгаа. Манай сэтгүүл зүйн салбарыг залуужж байгаа. Бүхий салбар залуужж байгаа. Тэгээ бид бол нэгнийг бас манлайлах салбар учраас нэг залуу гэр бүлээ бас нэг одоо өрхийнхөө нэг ам бүлийг бас элэг бүтэн байлгахын төлөө ард иргэдээ бас уриалж бидэнтэй нэгдээч. Энэ хандивд 1000 төгрөг бас 2000 ч гэлтгүү далаа тусал нэмэргээд хандив өгөөсэй. Энэ хоёр маань бас Солонгос очиж тэр асаан гэдэг дэлхийд нэр хүндтэй донор элэг шилжүүлэх, бөөр шилжүүлэх чиглэлээр бол дэлхийд бараг 8 эхний 3-т явдаг эмнэлэг бас бөөрөө шилжүүлж ирээд элэг бүтэн байгаасаа гэдэг энэ аянд нэгж байгаа. Одоо бидний хамгийн гол уриалж байгаа зүйл бол манай үзэгчид ард иргэд сэтгүүл зүйн салбарч нь бол зүтгээд бид чинь бас цөөхүүлээ. Тэгээд одоо иргэдээсээ компаниудаас гол нь бол бас дэмжлэг хүсэж байгаа маа. Тэгээд ариун болд манай уянгаа хоёр бол бас хичээл зүтгэлээрээ бол хариулнаа. Ард иргэдээ бас энэ салбарынхандаа тэгээд дэмжээсэй гэж одоо гуйж байна. Гол нь манай ард иргэд манай энэ уянгагийн 120 сая төгрөгийн энэ хандивт тиймээ чадах бүхнээрээ дэм тэмээрээ дээсвчэндээ гэд хандивлаасаа гэж хүсэх байна. Тэгээд манай телевизийн уран бүтээлчид маань ч гэсэн бас чадах чинээгээр дэмжиж одоо энэ хоёрынхоо төлөө хандив өргөөрэй гэж уриалж байна. Өдрийн мэнд хүргье. Монголын сэтгүүлчдийн нэг цэвэрлийг төлөөлж ирсэн. Тэгээд дэлхийд хариуцсан дэд ерөнхийлөгч. Монголд за нэг 400 гаруй хэвлэл мэдээллийн байгууллага улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэнд нэг 4000 гаруй одоо хэвлэл мэдээллийн байгууллагын ажилд ажиллаж байгаа. За тэгээд тэднийг игнэнд нэгтгсэн мэргэжлийн төв байгууллага. За тэгээд энэ их айлын маань Монголын хэвлэл мэдээллийн салбарын маань нэг залуу гэр бүл бас ийм одоо хүнд өвчнөд нэрвэгдээд байгаад бол сэтгүүлч нэг цэвэрлийн зүгээс бас уриалга гаргасан байгаа. Тэгээд бүх хэвлэл мэдээллийн байгууллагуудаа уриалсан. Мөн бас тодорхой хэмжээний хандив тусламжийг төрүүлжээсээ манай хэвлэл мэдээллийн байгууллагууд бас төрүүлчнээсээ манлайлагч нь байгаад бас өгцгөөж байгаа. Тэгээд Монголын сэтгүүлч нэг цэвэр бол бүх хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтны эхний ээлжинд уриалж байна. Мөн одоо Монголын хэвлэл мэдээллийн байгууллагын одоо мэдээллийг хүртдэг, үнэн бот мэдээллийг авдаг Монголынхаа нийт үзэгчид, уншигчид, Монголынхаа ард түмнийг бас энэ аянд нэгдээчээ гэж уриалж байгаамаа. Тэгээд ялангуяа телевизийн залуу сэтгүүлч, телевизийн залуу найруулагч, залуу гэр бүл өнөөдөр яг түрүүн ариун болд маань хэллээ. Бид одоо бас цалингаас цалин, өрнөөс өрөнд ингээ явж байна. Тэгээд бас хүний дор орохгүй юмсан гэсэндээ бас тэр дилийн бас өөр тохиолдож исэн энэ татварт зүйлээ бас нуугаад те бас залуу хүмүүс энд нийгэмдээ нуугаа харуулахгүй гэдэг тэр нэг монгол зангаар бас хэлэхгүй уджээ. Тэгээд ер нь цаашдаа ингээд удах юм бол энэ өвчин хэрхэн дамжирх вэ гэдгийг өчтөр бас мэргэжлийн байгууллагын эмчнэр хэлж ийсэн. За уянгааж гэсэн өөрөө өчтөр ярьж ийсэн.
та хүмүүстэрээ отлын зүгдээр цахим үртээр харсан бол бяцхан хүн юу гэж ярьж байгааг сонссон баг. Ээжигээ хурдан идгээсэ гэж хэлмээр байна гэсэн тэр хүүг бид бас ээж аавтай нь илүү бүтэн сайхан амьдруулахыг хүсэж байна. Тэгээд Монголын ард түмэн тэрдэж явснаас одоо тэмээгээ туснаас тэрнээр туслаа гэсэн тийм үг гэдэг. Тийм учраас одоо хүний тус багддаггүй. Тэгээд Монголын ард түмнийг Монголын залуу сэтгүүлчдийн залуу одоо хэвлэл мэдээллийн байгууллагын залуу гэр бүлийн одоо бас хувь нэмрээ оруулж одоо тодорхой хэмжээгээр хандив өгөөч ил гэж одоо уриалж байна, гуйж байна. За юуны өмнө уянгагийн манд төлөө хорон цугласан бүх одоо хэвлэлийнхэндээ мөн энэ хэвлэлийн баг хурлыг зохион байгуулж байгаа ИТ телевизийн удирдлагууд болон хамтран оролцож байгаа агч нартай уянгаагийнхаа өмнөөс талархснаа илэрхийлье. За өнөөдөр уянгаад маань ийм хүнд өвчин ирсэн одоо найзынхын хувьд туйлын их харамсаж байна. Гэхдээ манай уянгаа манаас сайхан хантай, сайхан хамт олонтой бас тусалж дэмжих түшээд авах сайхан энэ салбарынхан маань уянгаагийн төлөө ингэж нэгдэж байгаад бас үнэхээр их баярлаж байна. За уянгаатайгаа бол 2009 оноос хойш анх эх орон телевиз гэж байгуулагдаж байхад дөнгөж сургуулаа төгсөөд ажлын гараагаа хамт эхэлж байсан ийм одоо сайхан амьдралын найз маань байгаа. За ингээд тэрнээс хойш бас 10-аад жилийн хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд бас хоёулаа хаяач гэсэн нэг уулзаад амьдралынхаа зовлон жаргалыг яваад яриад ингээ явдаг ийм сайхан найз маань байгаа. Уянгагийн өөрийнх нь одоо зан өөрөө ямар хувь хүн бэ гэдгийг бол би одоо маш сайн мэддэг. Үнэхээр одоо энэ хугацаанд энэ хүн чинь өвчнөөгөө тэмцээд өвчнөө ялан дийлэхийн тулд бол өөрсдөө бүхнийг дотроо одоо зохицуулна гэд явж исэн ийм одоо байдалтайгаар өнөөдрийг хүртэл явсан. Энэ хүн өвчнөө одоо үл тоогоод ч юм уу эсвэл одоо халамжгүйдээ ч юм уу ийм огтос байхгүй. Түрүүн ариун команд ярьж ин гадагшаа явж имчилгээ хүртэл таслахгүй юмсан ингээд Солонгосын хүртэл яваад ажил хийгээд явж исэн. Уянгаа маань ч гэсэн одоо телевизтэй өдөр тутмынхаа мэдээндээ гүгээ явж исэн. Өөрөө бол асар их хөдөлмөрч, асар их дайчин, альва юмд бол за би ингээ хүнд өвдчлөө шүүгээд тэрийг хүнд нялзаадаггүй. Тэрийг одоо бусдад одоо юу гэдгийг өвдснийхаа төлөө бусдад одоо нэг ахтар ялрахдаггүй. Тэгээ ингээд бол өдийг хүртэл явж ирсэн. Анх одоо бөөр нь өвдөж эхэлсэн хугацаанд бол бас нэлээд дээр нь л тав. Мэдээж одоо өнөөдөр миний одоо бөөр өвдлөх хүн ийм байдалд хүрнэ гэж хизээч хүн бодохгүй. Имчилгээ хийгээл мэдээж явж ирсэн. За бөөр чинь жоохон таар уу шүү хэвтэрээ гэл ингээд үе эмнэлэг твтэд имчилгээ хийгээд явж ирсэн. Тэгээ өнөөдөр бол сүүлд бит хоёр одоо саяхан уулзсан таны сарын өмнө уянгаа маань маш их авгончихсан. Тэгэд нүүр ам танигдхан аргагүй болсон. Хөөе яаваа найзаа гэд. Нөгөө одоо өглөө босоод ирсэн чи ийм болчлоо. Одоо нэлээд хүндрээд байна. Найз нь бусад эргэтэндээ нөлөөлөд байна. Одоо би найз нь өвчнөөхөө өмнө бас тамирдаж эхэлж байна. Заримдаа сэтгэлээр унах юмаа гэд амьдралынхаа зовлон жаргал өвчнөөхөө талаар бит хоёр ярилцаад салсан. Тэгээс тэгэхэд хүртэл хамгийн сүүлд уулзсан. За нөхрөөгөө явж эсвэл Солонгос ажил хийлгээд би дагаж яваад ингээд бит хоёр өвчнөө одоо тэнд Солонгост илүү боломж байх шиг ингээ явд юм уу да гэд хэлжсэн. Тэгээд үгүй ийм биетэй ээж одоо дагаж яваад хамгийн гол нь хурдан хугацаанд дэмжлэгээ хийж хийлгэж чадах юм уу? Одоо энд арга чарга хаяа гэд. Гэтэ хамгийн гол нь одоо өнөөдөр энэ уянгагийн манд төлөө энэ бас хамт олон ийм сайхан сэтгэл гаргаад нэгнийхээ төлөө бас тэмцээд дэмжиж туслая гэд энэ салбарынхан манд дэмжиж байгаад үнэхээр их баярлаж байна. Нэг л зүйлийг хэлэхэд уянгаа маань энэ өвчнийхээ төлөө тэмцээд өөрөө давн туулаад Монголдо имжлүүлээд доонор хайгаад доонороо хүлээгээд энэ хугацаанд асар их одоо төвчээр төсвөр гаргаж ирснийг та бүхэндээ бас хэлхэн зүйтэй баха. Хүн өвчтөө хүн гээд гэртээ одоо өвчнөө чагнаад ч юм уу эсвэл одоо эмнэлэгт байнга хэвтээд ч юм уу тэгдэггүй юм байна. Гүү гэж ажиллаа хийгээд гүүгээд амьдрахын төлөө тэмцээд байгааг бол уянгагийн тэр хатаа төсвөр хатаавчлаа. Тэр одоо амьдралын төлөө шаргуу гэсэн тэр дайчин зангаас нь бол олж хараад найзынхын хувьд маш их бахархчихсан. Тэгэхээр өнөөдөр уянгагийн манд төлөө энд хуран цугласан бүх хүмүүст баярлалаа. Та бүхэн минь түүнд минь хандив өргөөч. Сэтгэлийнхаа дэмийг хайрлаач. Өнөөдөр баг багтахгүй. Өнөөдөр бид нэг өдрийн хоол эсвэл нэг кофенийхоо мөнгөийг ч юм уу бүгд одоо нийлээд хандуулахад тэр хүний сайхан одоо элэг бүтэн амьдрал тэр одоо ийм одоо дайчин цоглог золбоотой бүсгүйг хөл дээр нь босгоод туслах гээд байгаа юм ба. 120 сая төгрөг гэдэг бол залуу гэр бүлийн хувьд маш их мөнгө. Төсөөлөгдөхгүй их мөнгө гэдэг уянгаа маань өчигдөр одоо хэвлэлийнхэнд яриа өгтө хэлжсэн. Өнөөдөр Монголын залуу гэр бүлүүд ямар байгаа вэ? 120 сая бодлого 10 сая төгрөг босгоод имчилгээ хийхэд хүртэл хүндрэлтэй байгаа нь тодорхой. Гэхдээ энэ хугацаанд
түүний сайн хань нь бол эмчилгээгээр таслахгүй тэр үнэтэй эм тариаг нь бас байнга ингээд бас авч өхийн төлөө давхар ажил хийгээд гадагшаа хүртэл яваад зүтгэжсэн ийм одоо залуу гэр бүл шүү. Тэгэхээр уянгаад маань туслах энэ бүх одоо ари өдрөд үргэлжилж байгаа энэ хандив аянд бүгдээрээ нэг дээрээ түрүүн бас сэтгүүлчийн нэгцэвлийн одоо отгоох маань ярьж ин дэмжээгээд за ТV5 телевиз хандив уймаа өргөсөн гэд бас ярьжсэн. За дараагийн ихч бол бас одоо ингээд телевизүүдийн холбоог төлөөлөөд ингээд явж байна. Тэгэхээр зэрэг манай хэвлэлийн салбарынхан бас хүчтэй гэдгээ нэгнийхээ төлөө нэгдэж чаддаг гэдгээ өнөөдөр бас харуулж чадж байгаад маш их баярлж байна. Бид нэр өнөөдөр энэ хүний ингээ өвдчлөө хандив өгөөч гэд бас дамжуулах үүрэгтэй мэдээлэл хүргэхийн төлөө явж иржээ. Гэтэ өнөөдөр нэгэн маань ингээд хүнд өвдсөн байна. А энэ дээр бол бас үнэхээр нэгдэж чадах хэрэгтэй. Нэгдэж чадж байгааг бас харуулж аваад баярлж байна. Тэгээд бас яриул зөндөө юм байгаа. Тэгээд бас өнөөдөр уянгаа маань ямар ч гэсэн энэ сайхан олон сайхан сэтгэлтэй хүмүүсийн энэ буйнаар бол босч ирнэ. Тэгээд энэ сайхан гэр бүл маань элэг бүтэн цаашдаа бол ажил амьдралаа эрүүл саруул хийгээд явна гэдэгт бол үнэхээр бүрэн дүр итгэлтэй байна. Та бүхэн бүгдээрээ тусал дэмжээрэй. Хувь хүн аж ахуй нэгж төрийн болон төрийн бус байгууллагууд дэмжээрэй. Уянгаад маань сэтгэлийн хандив өгөөрэй гэж уриалмаар байна. Энд гараагүй зарим нэг мэдээллийг нэмээд өгчээ. Түрүүн бас daгийн хичээлсэн те ямар телевизүүд эхнээсээ зохион байгуулалтанд ороод манай уянгагийн имчилгээний зардал зориулаад хандив өгсөн бэ гэдгийг хэлсэн. За дээр нь бол манай мэдээллийн сайтууд болон сонингууд бас нэлээд идэвхтэй оролцож байгаа. За зариг цэгийн мэн, эгүүр цэгийн мэн гэх мэтээр одоо ингээд хандив тусламжаа боддоор өгсөн одоо газрууд ч байна цаашаага зохион байгуулалтанд орж байна гэдгээ бүгд ингээд илэрхийлээд явж байна. Тэгээ уянгаа ерөн сэтгүүлчийн хувьд ямар сэтгүүлч байсан юм бэ? Яаж ажиллаж ирсэн хүн бэ гэдгийг би бас хэлхийн зүйтэй авах гэж бодож байна. За өнөөдөр өөрөө ингээд хүнд өвчин шаналла та бүхнээсээ тусламж хүсэж байгаа уянгаа маань өөрөө бол сэтгүүлчээр ажиллаа хийж байгаа хугацаанд хинт хаана тусламж хэрэгтэй байна? Ер нь тэр газар л явж байсан дайчин сэтгүүлч. Хүний эрхийн асуудал, хүүхдийн эрхийн асуудал за тэр дундаа гэр бүлийн хүчирхийлэл гээд нийгмийн хамгийн эмзэг одоо сэдвийг хөндөж дагнаж мэдээ сургалтуудыг бэлтгэдэг. Манай бас мэдээний албаны одоо нэг хүчтэй жигүүр болж ирсэн ийм сэтгүүлч байгаа. Тэгээд уянгагийн хувьд бас үүнээс гадна за нийгэмд одоо нэлээд тулгамцсан асуудал болох авилгал хийх холын асуудал, шудраг усын асуудал, иргэдийн эрх зөрчигдөж байгаа асуудлыг бол бас эрен сурвалжилдаг, асуудал хүндсэн мэдээ сурвалжлага нэвтрүүлгүүдийг бэлтгэж ирсэн ийм сэтгүүлж байгаа. Тэгээд энэ одоо дайчин шинэ үеийн төлөөлөл болсон сэтгүүлчээ дахиад хөл дээр нь босгоод цаашаа албан үүргээ гүйцэтгээд яваасаа гэж мэдээж хэрэг бидний хувьд одоо чин сэтгэлээсээ хүсэж ардар гэж та бүхнээсээ хандив тусламжийг гуйж байгаа юм. За бидний энэ аянд бол хэвлэл мэдээллийн салбарынхан өнөөдөр ийм идэвхтэй нэгдэж жирийн ардар гэдэг ч гэсэн нэгдэж байгаа илэрхийлж байгаа их баяртай байна. За гэхдээ түрүүн бас хэлсэн 120 сая төгрөг гэдэг бол эгэл жирийн сэтгүүлчид бид одоо зүгээр нэг жирийн залуу гэр бүлийн хувьд маш том мөнгө. Тийм учраас зайлшгүй одоо та бүхний нэгдмэл хүч одоо хэрэгтэй болоод байна. Тийм учраас одоо ганц дахгүй хоёр дахгүй та бүхэн бидэнд одоо сэтгэлийн хандиваа ирүүлвэл тэ бид маш их баярлаж талархах болно. За нэг хүний амийг аварч нэг одоо залуу гэр бүлийг элэг бүтэн үлдээж чадах тийм хүч одоо бидэнд байгаа гэж найдаж байна. За бас энэ бидний өнөөдрийн эхлүүлээд байгаа хандивын аянд урлагийн салбарынхан бас нэлээд идэвхтэй оролцож хандив тусламжаа ирүүлж байгаа. Тэдэнд бас баярлалаа гэдгээ илэрхийлье. За тэгээ өнөөдрийн энэ хэвлэлийн хурлын гол сэдвтэй холбоотойгоор асууж тодруулах юм байвал манайхаа асуултанд хариулаач. Одоо оргуулсан тий. За тэгээ хэвлэлийн уралд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Тий хандивын хайрцгийг бид бас гаргасан. Энэ бол зүгээр яг бэлгэдлийн чанартай ингээд аваад ирсэн. Тэгээ бид байгууллагуудаар хандивын хайрцгийг аялуулад тэгээд уянгаагийнхаа хандивыг бас цуглуулад явна. Тэгээд хандив өргөх хүсэлтэй байгууллага байвал одоо бидэнд холбогдоод бид хайрцгаа аваад очих юм байнамаа. За мэдээж хэрэг бид бас яг энэ хандив арга хэмжээг маш олон хэлбэрээр өрнүүлэхээр төлөвлөсөн байгаа. Тэгээд дараагийн одоо арга хэмжээнүүдэд бид нэр та бүхэнд бас мэдээлээд явах болно. Тэгээ өнөөдөр цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн хэвлэлийнхэндээ баярлалаа. Бас бидний энэ хэвлэлийн хурлыг үзэж байгаа, хандив тусламж өргөж байгаа
нийт одоо ард иргэдтэй баярлалаа. Тэгээ бид бас сэтгэлийн ханд баяр ирүүлж нэг сэтгүүлч аврахад нэг сайхан гэр бүлийг илэг бүтэн авч үлдэхэд нэг бяцхан үрийг ээжтэй нь өсөж тойрнох энэ боломжийг та бүхнийг бас олгоход нэмэр хандив болооч гэж одоо гуйж байна. За ингээ анхаарлаа хандуулж хүрэлцэн ирсэн баярлалаа. За одоо